Өмнө миний хуйх ийм байсан. Тэгээ одоо болохоор ийм болсон байгаа. За, энэ ерөөсөө миний туршлага шүү за. Би өмнө нь ингээд Амуустай танилцаагүй байж байхад би өглөө үсээ угаагаад оройн тослогчдөг. Эсвэл оройн унтахдаа угаагаад гоё хатаагаад унтсан ч гэсэн өглөө нь сэрэхэд ингээд тос даачихсан байдаг. Тэгэнгүүтээ хуйхнаас ингээд нэг юм сонин бүрэн цэвэрлэгдээгүй юм шиг онцгой үнэр ингээд ялгараад идэг гэсэн байхгүй юу. Тэгээ түүнийгээ дагаад үс маань ингээд нэлээд аймар унадаг, ургасан ч гэсэн хүчтэй ерөөсөө ургадаггүй байсан. Тэгээд Амуустайгаа танилцсанаас хойш үсний маань болон энэ хуйхны чанар нэлээд ингээд сайжирсан юм шиг надад санагдаж байгаа. Тэгээ ялангуяа ингээд нөгөө шампунаараа ингээд угаах үед бид нар ингээд нэг нүрээ гуйжуулдаг штэ. Гуйжуулсны дараа ингээд арьс нэг юм ялаа хальтрам нэг юм аймар гоё юм гөлгөр толигор болдог штэ. Яг тэрэн шиг ингээд мэдрэмж төрүүлж исэн. Нүүрэндээ гоё юм одоо чийгшүүлэх тос ч юм уу тэгээ toner мөвнөр ингээд төрөхгүй болохоор таталтдаг шиг хуйхаас ингэж тэгж хуурайшиж таталтдаг юм лээ. Тэгээ би одоо яг энэ нөгөө Amosin Pure Smart Deep гэх шампунь болон pack хоёрыг нь, хуйхны маск хоёрыг нь хамт зэрэг хэрэглэж байгаа. Тэгэнгүүт ингээ миний үс одоо өглөө угаасан ч гэсэн ядаж нэг 2 өдөр мөдрөө ингээ барьж мэрдэг болсон. Тэгээ тэр нь аймар гоё байгаа. Тэгээд хичнээн би Амусын ажилтан ч гэсэн миний одоо хувийн туршлага юм байгаа шүү.